Улсын хурлын гишүүн Дандан сүрэнгийн Өнөрболор Алтанбулаг суманд ажиллаж сумын удирдлагуудтай уулзлаа. Алтанбулаг сумыг боомт хот болгон хөгжүүлэх санаачлаг гаргаж, эрх оны төсөвт 4 тэрбум төгрөгийг суулгасан гэдгийг Өнөрболор гишүүн уулзалтын үеэр онцлсон. Харин сумын удирдлагуудын хувьд Алтанбулаг сумыг иргэд төсөв эцэслэн батлагдаагүй байхад жишиг сум болгох төсвийг хасуулсан гэж буруу ойлголт төрүүлсэн явдалд нийт сумын иргэдийн өмнөөс уурчлал хүсэж, төсөвт суулгасан санаачлаг гаргасан талархал дэвшүүлээд цаашид мэдээ мэдээллийг шуурхаа солилцож хамтран ажиллах илэрхийллээ. Тэгээ жил дунджаар 1.8 тэрбум долларын худалдаа хийгдэж, одоо Монгол улсын эдийн засгийн эргэлтэд бас чухал өрөг гүйцэтгэж байгаа энэ Алтанбулаг сум боомт хот болж хөгжих ёстой гэж боддог. Тэгээд энэ боомт хот болохын тулд бол 12 тэрбум төгрөг шаардлагатай гэсэн тооцоо байдаг. Тэгээд энэ талаар холбогдох яамд бол бас санал хүргүүлсэн боловч одоо төсвийн нөхцөл байдлаа шалтгаалаад бол миний санаачилсан энэ хөгжлийн бодлогод чухал өрөг гүйцэтгэх одоо Алтанбулаг сумыг жишиг сум болгох 4 тэрбум төгрөгийг одоо эрх оны төсвийн төсөл тусгахад дэмжсэн гишүүдтэй бас талархал илэрхийлэхийг хүсэж байна. Алтанбулаг суманд тулгумцсан асуудлуудыг нэгтгэж улсын хурлын гишүүн Өнөрболор танилцуулж Алтанбулаг сумаа боомт хот болгох хөгжүүлэх санаачлагыг дэмжиж ажиллахаа илэрхийлсэн юм а. Эрх онд Алтанбулаг сумыг жишиг сум болгох ажил эхлэх юм а. Үүний дараагаар 1921 оны ардын хувьсгалын үүх түүхийг агуулсан 3200 гаруй үзмөртэй 50 жилийн түүхтэй Сэлэн аймгийн нэгдсэн музейг тус музейн захирал Баяраатрын авирлагаар Алтанбулаг сумын удирдлагуудын хамт үзэж санилцсан юм а. Улсын хурлын гишүүн Өнөрболор түүхийн алтан үеийг харуулсан уг музейг цаашид ажиллаж уучлалтай хослуулан хөгжүүлэх нь зүйтэй гэсэн сандлыг илэрхийллээ.